тариадан эрхтний дэмжих сангаас Говь-Алтай аймагт байрлсан. Нэг хөнгөлөлттэй ангилд багтах жилийн эрдөө 2% хүүтэй зээлийг Говь-Алтай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Савж авын бат жаргал өөрийнхөө эзэмшдэг компанид авсныг Factcheck тэмдэглэхийн энэ удаагийн дугаараар томилон хүргэж байна. Монгол улсын засгийн газар Атрын 3 дугаар аяны эхлүүлсэнтэй холбогдуулан уналтад ороод байсан газар тариалангийн салбараа өргөж усгахын тулд 2005 оноос эхлэн тариалан эрхлэгчдэд нэг хөнгөлтэй зээлийг олгож эхэлсэн байдаг. Тус сангаас 2005-аас 2018 оны хооронд нийт 583.3 тэрбум төгрөгийн дэмжлэгийг хүнсний буудай, үрийн буудай, тоног төхөөрөмж, бордоо, урмал хамгааллын бодис, шатхуун зэргээр тариалан эрхлэгч иргэд аж ахуйн нэгжүүдэд олгож байжээ. Гэвч энэхүү нэг хөнгөлөлттэй зээл улс төрчид авилгач төчмөдийн хараанд өртсөний улмаас жинхэнэ газар тариалан эрхлэгчдэд олтгоо байсан бөгөөд харин төрийн эрхэнд гарсан бузар зуйварчдын халаас руу зутгадаг болсон нь харамсалтай. Баримт 1. Тариалан эрхлэлтийг дэмжих сангийн гүйцэтгэх захирал Үнэнбаатар 2019 оны 5 дугаар сарын 9-ний өдөр УСТ 2019 005 дугаартай устгааны тоног төхөөрөмж, устгааны хоолой дамжуулан зээлээр худалдан авах гэрээгчийг баталжээ. Уг гэрээнд тариалан эрхлэлтийг дэмжих санг төлөөж техникийн үйлчилгээний хилцээний мэргэжилтэн Бат Эрдэнэ зээл авагчийг төлөөж Говь-Алтай аймгийн цогц сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг Говь-Алтай аймгийн Баян тоорой багт орчин суух хаягтай Баян тоорой бүрд компаниг гүйцэтгэх захирал Бат жаргал авахтай чоён журмд гихч гарын үсэг зурсан байгааг та харж байна. Нийтдээ 242,744 ам доллар буюу тухайн өдрийн Монгол банкны ханшаар 641 сая 434 мянга 27 төгрөг 92 мөнгийг Баян тоорой бүрд хэмээх компани тариалан эрхлэлтийг дэмжих сангаас 432 га газар болон хуучирч муудсан хэдэн барилгыг барьцаалан зээлээр авсныг үнэхээр гайхамшиг гэлтэй. УСТ 2019 доров 005 дугаартай гэрээний 2 дугаар хавсралтад заалтыг дагуу эхний 3 жилд зээлийн үндсэн төлбөрөөс бүрэн чөлөөлөгдөж дараагийн 9 жилд зээлээ доорх графикийн дагуу эргэн төлөх хуваарьтай жилийн 2% хүүтэй нэг хөнгөлөлттэй зээлийг Говь-Алтай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Савж авын бат жаргал өөрөө 21% хувьцааг нь эзэмшдэг өөрийнх нь төрсөн хүү болох чоён журмд гүйцэтгэх захирлаар ажилладаг Баян тоорой бүрд хэмээх компанид авсан байгаа нь даанч харамсалтай. Говь-Алтай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат жаргал 2018, 2019 онд Аттай тэмцэх газарт гаргасан хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ Баян тоорой бүрд компанийн 74,398 ширхэг хувьцаа буюу нийт хувьцааных нь 21% эзэмшдэг хэмээн цагаан дээр хараар бичиж мэдүүлсэн байгааг та харж байна. Мөн хуулийн этгээдийн улсын бүртгэлийн нэгдсэн мэдээллийн санд 2023 512 регистрийн дугаараар бүртгэгдсэн Баян тоорой бүрд компани хувьцаа эзэмшлийн дунд ч гэсэн Савж авын бат жаргал гэсэн нэр дурайтал байж байгааг та сая харлаа. Түүнчлэн Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын албан ёсны захим хуудасны танилцуулах хэсэгт оруулсан өөрийнхөө албан ёсны намтар танилцуулгад Савж авын бат жаргал дарга 2000-аас 2018 оны хүртэл Баян тоорой бүрд компанийн ерөнхий захирлаар ажилласан хэмээн бахархалтайгаар бичсэн байх ажээ. Тэрбээр Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын даргаар сонгогдох хүртлээр Баян тоорой бүрд компаниг удирдах байгаад Говь-Алтай аймгийн хамгийн өндөр албан тушаалд хүрмэгцээ уг компанийхаа бүх удирдлагыг өөрийнхөө төрсөн хүү болох 1992 онд төрсөн чоён журмөдтэй шилжүүлсэн байх ажээ. Говь-Алтай аймагт газар тариалан эрхэлж орон нутгад төдийгүй улс орондоо танигдсан цөөнгүй сумдууд бий. Тухайлбал Бэгэр, Шарга, Цээл, Алтай, Халуун зэрэг сумдын тариалан эрхлэгчид өөртөө нэн шаардлагатай газар тариалангийн тоног төхөөрөмж авч чадахгүй байхад тэдний бүх боломжийг нь аймгийнх нь эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Бат жаргал ганцаараа авсан байгааг даанч юу гэх вүдэ. Баримт 2.
Тариалан эрэлтийг дэмжих сангаас 641 сая 434 мянга 27 төгрөг 92 мөнгөний зээлийг авч чадсан Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Бат жаргалын эзэмшдэг гих Баян тоорон бүрд хэмээх компани нь аймаг орон нутгад танигдсан шилдгийн шилдэг аж ахуйн нэгж биш бөгөөд нэг хөнгөлтөд зээд хамрагдах шалгуур үзүүлэлтийг ч давж чадхааргүй компани болох нь дараах баримтуудаас харагддаг. Тухайлбал Говь-Алтай аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцэн Баян тоорон бүрд компаниас нийгмийн даатгалын шинтгэлийн авалгад 4 сая 772 мянга 61 төгрөг, Алтангид 5 сая 113 мянга 905 төгрөг, нийтдээ 9 сая 885 мянга 966 төгрөгийг нэхэмжлэн Говь-Алтай аймгийн сум дундын иргэний хэргийн анхан шатны шүүхэд хандсныг тус шүүх 2017 оны 1-р сарын 17-ны өдөр таслан шийдвэрлсэн байгааг та харж байна. Мөн Говь-Алтай аймгийн жижиг дунд үйлдвэрийн газар нь Баян тоорон бүрд компаниас тракторын үн болох 56 сая 96 мянган төгрөгийг нэхэмжлэн сум дундын 5 дугаар шүүхэд гомдол гаргасныг тус шүүх 2014 оны 3 дугаар сарын 26-ны өдөр таслан шийдвэрлсэн байх ажээ. Ажилтнуудынхаа нийгмийн даатгалын шимтгэлийг он удаан жил төлөөгүй. Хөнгөлттэй зээлээр авсан техник хэрэгслийнхээ үн төлбөрийг төлөхгүй луу үнэтэй түүх намдартай Баян тоорон бүрд хэмээх компани тариалан эртний дэмжих сангаас олгодог хамгийн өндөр дүнтэй боловч хамгийн бага үүтэй зээлийг авч чадсан эд шид гэлтэй. Баримт 3. Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын албан ёсны цахим хуудас байршуулсан танилцуулга мэдээлэлээс үзвэл Лавж авын Бат жаргал нь 1993-аас 97 онд улсын багшийн их сургууль, 2003 онд удирдлагын академийн менежментийн ангийг тус төгсжээ. Тэрээр 1991-ээс 98 онд их бэрх хошооны дарга, 98-аас 2016 онд Алтай тулаг компани захирал, 2000-аас 2018 оны хүртэл Баян тоорон бүрд компани захирлаар ажиллаж байсан хэмээн намтар түүхэн бичжээ. Төрийн албанд ажилласан туршлага мэдлэг гэх юмгүй энэ хүн 2018 оны 12 дугаар сарын 5-ны өдөр Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга гэх эрхэм сэнтид гинтл заларчээ. Гэвч Говь-Алтай аймгийн тэргүүн зэргийн дарга болсноос хойш ердөө 5 сарын дараа аймгийнхаа газар тариаланчдад очих ёстой тариалан эртнийг дэмжих сангаас олгодог нэг хөнгөлттэй зээлийг өөртөө авсан байгаа нь үнэхээр шившигтэй үйлдэл биш юм гэж юу. Шалгадаг газар нь шалгах хэрэгтэй байх. Говь-Алтай аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Тугчин овогт Лавж авын Бат жаргал нь 16 наснда Говь-Алтай аймгийн шүүхийн 1990 оны 3 дугаар сарын 10-ны өдрийн А-дороо 4 дугаартай таслан шийтгэх тогтоолоор эрүүгийн хуулийн 239-р зүйлийн 239-ийн 2 дахь зүйл ангаар 4 жил хорихад шийдгүүлж Нарсанд 1 жил 6 сар суусны дараа буюу 1991 оны 9-р сарын 25-ны өдөр тэнсэн солилогдож байжээ. Мөн хан үйлдвэргийн шүүхийн 2002 оны 10-р сарын 3-ны өдрийн 311-р шийтгэх тогтоолоор эрүүгийн хуулийн тусгай ангийн 172-ийн нэгт зааснаар 250 мянган төгрөгөөр торгохлоор тус шийдгүүлж байжээ. Тэрээр 2017 оны 3 дугаар сарын 17-ны өдөр Говь-Алтай аймгийн Бугад сумын нутагт байгаль орчны улсын байцаагч инх туул хэсгийн төлөөлөгч Баяр Манлай нарыг албан үүргээ хэрэгжүүлж байхад нь хүч хэрэглэхээр занал хийж эсэргүүцсэн гэх хэрэг нь өдгөө Говь-Алтай аймгийн эрүүгийн хэргийн шүүхэд хянагдаж явж байгаа юм. Эрүүгийн хэрэгээр удаа дараа яшаадгүйч одоо ч гэсэн эрүүгийн хэрэгээ шүүхээр хянуулж аваа Лавж авын Бат жаргал гэх энэ хүн Говь-Алтай аймгийн тариалан эртнийчд олгох ёстой байсан 641 сая 434 мянга 27 төгрөгийн дүнтэй нэг хөнгөлтэй зээлийг өөрийнхөө компанида авч чадсан байна. Харин энэ дарагтайгаа Говь-Алтайчууд хариуцлага ярьж чадах эсхийг цаг хугацаа харуулах бизээ.